арслан тайхноо эрийн автаа боллоо аллахан чиг алтан чиг хэгээр хайсан чиг юммаа Арслан тайюу эрээн авдраа болболдоо гэж хөнгнүүлэнхэн донжтай наргагүй дуулж ирсэн. 18хан насны минут алдарт адар суран дуучны шав домогт ажаагийн баяр жаргалтаа агаар мандлаас бичсэн загтал. Энэ хорвоогийн үзэсгэлэнт гүнж ухаалаг уйхан цайлхан хайлхан зөрөгтэй хөдөл мөрч тууштай үнэнч цаг золбоотой охины минь аав болохоор мэндэлсэн онцгой өдрийн баярыг хүргэе чамдаа. Бидний хинээс ч үл хамааран хөвөлзөн дэлгэлсоор байсан амьдралын мандалд хаяахан битүүхэн бодож дуугийнхэн зөрж хайсан тэрл он жилүү дурссаар 33 жил болсон байх юм. Охиноо сэтгэлдээ тээж нууцхан сургалсан тэр 33 жил аавыгаа хааж амьдралдаа нэгч болов харгасан гэсэн тэр 33 дахь жил ирсэн байх юм. Хорвоогийн хатууг мэдрүүлэн хаа холыг зорьсон чиний минь үрчин үлдэж үндэс чинь мөнхөрсөн гэдгийг харахтаа сүнс чинч болов баярлаасай гэж бодогдсон. Аймгийн хурц арслан ажаа химэх нэртэй хүний зүстэй хүү явсан намтар түүхийг чинь тодруулж дуухуур шүлэг найрагтай уран бүтээлч байсныг чинь аялгау бүрээр нь зураа тулгсан гэсээр сэтгэл шулуудан нисэж явна. Хөвөн цагаан үлсийн дээгүр хөвөлзөн дүүлэх хүлгийн цонхоор алтан нарны цацаргийг харж авьяас төгөлтөр алаг нүтэн царайлаг золбоолог сайхан залуу чинийхээ зургийг инхри охинтойгоо харжээ явна. Өөрийн ирэхгүй ансаг минь чихтэж өр зүрхэндээ дуугч нь аялаад бодох нэ. Аагтай аялгуутай чиний минь алтан дэлхийд мэндэлсэн өдөр байна шүү өнөөдөр. Амьдрал надад төрсөн өдрийн баярыг чамдаа хүргэх төмөн мөчийг олгоогүй ч гэлээ. Аавынхаа амин үргэлжлэл алагхан охиныг чинь чамдаа бэлэглэх зүйрлэмгүй сайхан өрөөлийг зөвхөн ганц надад л заяасан. Яахын аргагүй зүрхний күнээс ялхун сайхан их орон лугаа яарууланхан догдлууланхан нисгсэн нь яалтчгүй зүгээр нэг тохиол биш ажээ. Чинийхээ түүхийг судлан цоглуулах чамд холын учрал тохиол бүрдэн хүлгийн жолоо залсан энэ өдөр чамдаа төрсөн өдрийн баяр хүргэх онцгой хов тохиол байжээ. Арслан тайюу эрээн авдраа болболдоо алхан чиг алтанхан чиг хийгээр тагсан чиг юмаа хөө химэн намб төгөлдөр хөнгнүүлэх дуугч нь амин хайртай алтноо охимын сонсоод авьяастай онгодтой халахын сайхан ааваараа бахархаж нэг өгүүлж нэг сундаа. Хайлхан цайлхан хүний тэд чимэн хайраа нууж охиноо ярихдаа хайланхан уйранхан байсныг чинь сонссон. Далтхан нуусан хайр чинь охин үрээ ерөөсөөр байсан гэдэгт итгэдэгтэй би. Үрийн үрдээ ерөөлөө хайрлаарэ алах нутан салуу минь. Одоо харин баярын минь хүргэе. Хайртай дүнрэгч нь олоод бажил тогтох бидхэд хамаатан болцгоосон. Хөөрхөн байгаа биз? Бидхэд охинтой хоёрыг ямар адилхан болохыг яриад л бүр зургийг чинь эвлүүлж эрүү хамар ам гэдэл заасан шигэ хөгжилтөн яруу тодор харчсан. Яг яахын аргагүй аавын охин байна да гэж дүү алтан дуурайсан охинтой хайртай байсанд чинь баярлалаа. Тийм бас охиноо дээд сургуульд орохоор төлбөрийн төлнө гэж найзтай ярьж байсны чинь сонссон.
Тэр сэтгэл чинь сургалтын бүх зардлыг төлсөнтэй тэнцэж түүнээс ч илүү бэлгаасан гэдэгт итгээрэй. Ингээд энэ зургийг чимэн харсан бол давхраатай том нүд чинь яаж эргэлдэж, ярилцсан шүд чинь ямар гоё харагдаж, ялимгүй ичин хазар чинь яаж улаахыг хүртэл хамт байгаа юм шиг л мэдэрч байна. Яахын аргагүй сайхан залуу минь, янзын хоолойд баяраа минь чамдаа төрсөн өдрийн минь төргий. Ямархан сэтгэл мартах юм бэ? Тэнгэрийн замаар хөлөг онгоцоор нисэж явхдаа тэнгэрт таалагдсан чамдаа зориулсан бичлээ. 18 насны минь од дуучин, яруу найрагч, баяр жаргал чамдаа мягмар сүрэнгээсэн. 2025 оны 2 дугаар сарын 15. Сөүлээс Улаанбаатар руугаа нисэх замдаа ойлонхон нулимс дослууланхан сэрүүллээ. Хажуугийн хүмүүс гайхаж байгаалах. Хачин царайтай онгоцноос буухны. Хамаагүй. Бонгота дууны сургалтанд тэмцээний хүүхэд бэлдэх гэж байгаа бас. Одоо яана гэж юу? Яах вэ? Ямар ч байсан би нулимснасаач, чамаасаач ичихгүй. Яг аавыгаа дүрээсэн охин чинь яндашгүй авьяас түүхий чинь үргэлжлүүлэх болохоор омог бардам амьдрахаар шийдсэн. Харин охин үрдээ чимэн ерөөлөө хайрлаарэ баяраа минь. Би нийслэлтэй буулаа. Зөвхөн чинийхээ түүхийг мөнхлөхөр. Өгөөлөгтэй охиноо өнсөж, үнэрлэхдээ чамтайгаа байгаа мэт тушигтай байдаг шүү алаг нутан минь. Үргэлж мөнхөд үр ачнаар чинь нэрийг чинь дурсгаж өөдрөг амьдрнаа. Амлий. Ямархан сэтгэл мартах юм бэ? Арслан тайхан ноо эрийн автаа болдоо аллахан чиг алтан чигээр хайсан чиг юммаа шинийхэн чиг ханьдсан чивитэн хоёроо өлтэйхэн халуухан холломтойхон хаймортоо дөрвөн их хүчтэн байлгыг сиймаа